Сайн байцгаана уу? Өнөөдөр өнөөдрийнхөө бичлэгээр одоо би та бүхэндээ одоо Google-ийн нэг шинэ арга барилын талаар товчхон тайлбар хийх гэж байна. Энэ аргаар сүүлийн жил гаруй хугацаанд гадаад хэн хийж байгааг олж мэдсэн. Сахнаас олж мэдсэн. Тэгээд бас нэг хоёр сургалтыг нь бас худалдаад авчихсан байгаа. Мөн энэ талаар одоогийн байдлаар нэг ч юм одоо сэхэж ирээгүй байгаа миний мэдхийн. Тийм учраас одоо өөрийнхөө зүгээс мэдж байгаа зүйлсээ хуваалцахар шийдлээ. Тэгэхээр та бүхэн одоо айд цагнуудаа зархаа түр ааснаад энэ аргыг нэг туршаад үзээсэй гэж хүсэж байна. Энэ аргыг туршиж үзснээр та буст руу оруулсан инвесттэй 2-5 дахин нуулж болохыг үгүйс аргагүй байгаа. Өөрөөр хэлбэл ROI буюу return on investment байна. Одоо 200-500% хүртэл 500% хүртэл байх боломжтой ажиллаж байгаа. Тэгэхээр бидний хамгийн түрүүнд одоо AdSense approved болсон вебсайт маань хэрэг болно. Дээр нь page hots маань зэрэг болох нэ. Тэгээд page-ийг дамжуулаад одоо веб-ийн article-ууд болон одоо post-уудаа дамжуулж post-лно гэсэн үг. Мэдээж зүгээр post-лохгүй boost юм гэсэн үг. Boost ихтэй бас зүгээр хийхгүй бас донд нь test юм. Хичнээн хүнийг одоо хэр хэмжээний баг зардлаар оруулсан бэ гэдгээ бас олж мэдчих цаашгаа явна гэсэн үг. Тэгээд одоо янз бүрийн группүүдээр орж спам хийж тэгээд тэр группүүдээр бандуулна. Тэгээд дээрэс нь Монголоор нөгөө хуульсаар хийж байгаа болохоор лимит авна гэдэг айцуудаас сургана бол айх аюулгүй болж байгаа гэж ойлгож байна. Энэ аргыг хэрэгснээр тэгвэл AdSense-ийг тийм тэгэхээр AdSense-ийг яагаад гэвэл AdSense-ийг яг албан ёсоор англи хэл дээр явуулна гэсэн үг. Гэхдээ би бидний англи хэл дээр бэлдэж чаддаг бол одоо маш том давуу тал болж байна. Бэлдэж чадахгүй гэж бодож байгаа хүмүүс нь санаа зовх хэрэггүй юм гэл дээр 2-5,000 хүртэл article хямдхан бичдэг одоо сервисүүд бас зөндөө байдаг болсон. Гуглдж бас сайн хайж үзэх хэрэгтэй. Минийхаар бол Fiverr бас гайгүй сайн байдаг. Fiverr дээр $5, $10 гэдэг сервисүүд бас зөндөө байдаг. За энэ мэслэгэн дээр энэ одоо миний сургалт хөдлөж авсан сургалтын одоо танилцуулга хичээл YouTube дээрх одоо үнэгүйлэлийн хичээл гэсэн. Энд дээр болохоор United States-с одоо сайт руу трафик оруулж байна. Тэр нэг country гэж ойлгож байна. Энэ болохоор мэдээч United States-с одоо та бүхний сайт руу хүмүүс орох юм бол тэгээд одоо бас сайтн дээр клик хийх юм бол бас илүү мөнгө. Манай Монголоос хийж байгаа айцгад бол бас илүү мөнгө олдог болохыг угаасаа мэдчихэж арга эцэсчэд. Тэгээд эн дээр энэ хичээл дээр одоо ерөөдөө юуны талаар яг энэ шинэ арга барилыг одоо яаж зааж байгаа вэ? Яг гол учир нь юу вэ гэхээр одоо Facebook boost-ийг ашиглаад байна. Facebook boost-ийг бол зүгээр boost гэдэг трафик гэдэг явуулчихдаг юм байлээ. Эн дээр дотор нь бас олон жижиг сайжиг нарийнчлал тохиргоонууд хийж өгдөө юм байлээ. Сайн мэнэг цаон одоо энэ дээр энэ багшийн юу байна хичээлийн одоо Facebook дээр boost хийгээд олсон мөнгөний талаар гарч байгаа. За мэдээч cost авахгүй юм бүлүү хастаас аваараа л гэж байгаа юм л да. Одоо энэ вебсайтын daily help post гэдэг page хуудснаа 744k лайктай бас digital asset нэлийн сайн вебсайт байна. Тэгээд энэ сайт нь оронгууд нь гэдэг юм юутай мэдээтэй пост артиклтай. Тэгээд 95-нд AdSense-уд маань харж байна. Тэгээд энэ сайтн дээр одоо энэ сайт руу одоо
бүүстэлж одоо хүмүүсийг оруулж байгаа гэсэн үг. Аа тэгээд та бүхэн анзаархан үйл next гэд батан бийж байна. Энэ нь одоо ямар хэрэгтэй юм бэ гэхээр дараагийн мэдээ рүү шууд орно. Дараагийн пост руу. Тэгэхээр бас яг тухайн хуудсан дээрээ дараагийн мэдээ нь дуудаж байгаа учраас харж байгаа айцууд нь бас refresh хийгдээд бас та бүхний review үздэг байгаа шүү гэдэг тийм юм бэдэ юм билээ. За тэгээд энэ дээрээс одоо айцаа хийсэн яг өөрө харуулхтаа наривчлалтаа хийсэн гэж харуулдаг. Яг дөрөв төр трафикээ орохтой бол шал наривчлал бодлаа гэдэг. Энэ дээр одоо 1.6 доллараар доллар зарцуулсан хандлтнаас 515 доллар олцсон байгаа байхгүй юу? Ингээд ажилт юм билий энэ шинэ арга барилна. За тэгээ нэ пост слайдер по WordPress гэдэг. Энэ нь болохоор ямар нөгөө next back button-ыг энэ сайтнаас авч ашиглаараа гэж зааж байгаа. Энэ next back button, next back гэдэг дарахаар энэ хуудсан дээр мэдээнь шууд өөрчлөгдөв. Тэнгүүт давхар энэ айдсууд нь бас өөрчлөгдөв. Шал өөр өөр айдсууд гарч ирж байгааг харж байна. Тэгээ эндээсээ бас review нүстгийг та бүхнээс мэднэ. На ингэж одоо энэ дөр бол next back button 2 ногоон зүүн баруун зац 2 button-ыг оруулчихсан. Артиклуудаа бас ингэ урт 2-5000 хүртэл артиклуудаа дунд нь ингэ тасалчт юм билээ бас. Next back гэдэг дараагийн хэсгийг уншихаар бол next дараад оронгот нөгөө мэдээнийх нь ойроод байгаа AdSense одоо AdSense маань refresh хийгдээд өөр өөр AdSense болоод гарч ирд юм билээ шүү. Тэгээд энэ хүү арга энэ хүү одоо энэ шинэ арга барилыг хичээлийг нь би бас худалдаад авцсан үзэж торшие гэж бодож байгаа. Тэгээ ганцаараа торшиж яхаар бөөндөө торшиж үзье гэж бодоод та бүхэн бас сонирхол энэ хичээлээ би та бүхэнд бас өгч болно. Тэгтээ бас би өөрөө зүгээр аваагүй учраас тэгээ яг энэ хоёр хичээлийг та бүхэнд линкнийх нь надаас асууж болно. Тэгээ хэрвээ та манай өөрсдийнхөө мөнгөөр хөдөлж аваад энэ аргыг туршиж үзье гэх юм бол нэг хичээл нь 47 доллартай, нөгөөх нь 100 гаруй доллартай байсан баха. Нийтээ тэгээд ер нь бол 200 орчим долларын үнэтэй хоёр хичээл байгаа. Тэгээд энэ хүү хичээлийг одоо та бүхэн үзээд бас айцаа зархаасаа өмнө энэ аргыг нэг дээр нь хэрэглээ туршаад үзээсэ гэж хүсэж байна. Тэгээд та бүхэн сонирхол би та бүхэнд бас хямдхан үнээр өгсөн атана ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.